За. Би нэг амдаа аймар зодоон тус. Хоёул ингэж арай ч ингэж аж ахуй ярихгүй зү тэ. Би тэр нэг. За. За. За, сайн байцгаана уу? Шөнийн мэнд биш ээ, бид хоёулаа л шөнө байгаа шүү дээ. Шөнийн мэнд. За, бид нар энэ удаагийнхаа бичлэгийг болохоор гэртээ хийж гин. За, тэнгүүтээ манайд одоо болохоор бид нар шөнө бичлэгээ хийж байгаа учраас хүүхдүүд маань унтсан байгаа болохоор Айгүй аажуухан ярьж байгаа гэдгийг аажуухан ярьж. Ойлгоорой. Одоо яг 10 хагас болж 10:40 болж байна. За, тэгээд ихэрх гэдэг. За, энэ удаагийн бичлэгээрээ бид хоёр болохоор reaction хийж байгаа. За, тэгээд ямар юмн дээр reaction хийж байгаа гэхээр бид хоёр 2017 оны 10 сарын 27-нд юу хийсэн? Хуримаа хийсэн тий. Хуримаа хийсэн. Тэгээд байлаа. Хуримаа хийсэн. За. Энэ ингээ аяга маяга цахиж болохгүй. Болно. Лазер болохгүй. Хуримаа хийсэн. Тэгээ 10 сарын 27-нд бид нар хуримаа хийгээд тэгээд бид хоёрын хуримын бичлэгээр бид бүхний хамгийн сайн мэддэг нэгэн дуу дахин одоо шинээр comeback хийсэн. Аймар сөрөг коммент. Өө тийм шал тэнэг юутай гэдэг. Яг хутлаа. Одоо үзэж чинь. Одоо тэд бид тэр сэтгэлээр үзээгүй нэлээд удацсан байна тий. Тийм, угаасаа тухайн үедээ л айгүй үзсэн. 17 онд л үзчихсэн. 3 жилийн дараа үзэж. Тэг бөөндөө үзцгээе. Гэхдээ энэ хийсэн юм нь болохоор яг 11 сарын 27 сарын дараа орж ирсэн юм шин. Тийм, энэ болохоор өөрийнх нь official бас. Тэгэхээр шиг нэг сар март орчихлоо. А тийм. За. За, ингээд үзцгээе. Бүх хүн мэдэнтэй энд. За, нөгөө хоёр. Эхлээл юм. Аа. За, энэ ч би шүү дээ. Бид тэр чинь за 15 оноос 15 онд ирсэн мэт дээ. Тий. 15 онд ирсэн. Тэгэл 17 онд сууцсан шүү дээ. High school шиг хоёрын дуулсан энэ миний хайр. За, цаанд гарын үсэг зурж чинь хормын ордон гэж гарын үсэг зурвал тий. Аа. Эхлээл 4 секунд тэр нь чи гарт юм тий. Тий. Тэгэхээр би өөрөө л нөгөө энэ нөгөө нэг Аа, ингэсэн чи хийсэн шүү дээ. Надаа нэр бэлэг оо нэр тэр мөрийгээ яриач. Арай хэлэх нүгс хэлэхгүй л байна. Үгүй, харин нийлээд төрөөд нөгөө эсүүд нөхцсөн нөхөр Энэ чинь нэр хөөрхөн гарах. Энэ чинь нөгөө нэг ингэсэн байхгүй юу? Мөөжиг ах байна шүү дээ, жүжигч. Манай хамтлагт хэдэг Монгол Улсын Мөөжиг ажилтан аав. Бид хоёр надад санал болгоод тэгээ чи ингээд гоё юу аа гэд. Тэгээ хийжсэн байхгүй. За, ямар ч 4 секунд дээр. Тэгээ надаа ерөөсөө хэлж байгаагүй. Хэлээгүй тийм. Бид хоёр тэгээ сюрприз ирчихсэн. Би чинь бөөн юм болоо. За, тэгээд энэ клипийг би хийсэн байдгийн. За, За 4 секунд дээр би гарлаа. Yeah. За, энэ чинь 8 дээр би ёо игэмний яс мас үзүү мүзүү. Энэ дээр би бүр 52 кг-тай байсан шүү дээ, аймар туранхай. 52 оо. Тийм. Би анх угаас чамтай суухдаа 52 кг-тай. Одоо хэд лээ? 57. 56 7-тай л баг тий. Гайгүй яах. Чи гайгүй. За, одоо энэ та нар хараа. Сайн анзаарах юм бол энэ доор нь гарын үсэг зурагтай юугаа? Юугаа? Дэвтэр гэдэг юм байна нэг. Энэ батламжаа оо. Буруу. Батламжаа буруу барьсан. Яагаад тэр гарын үсэг нь монгол бичгээр байдаг болохоор. Буруу биш, зөв шүү дээ. Тийм үү? Ингээд эвгүй барьсан байгаа. Аа тийм. Би нэр гарын үсэг нь монгол бичгээр байдаг болохоор. Хүн болгонд гэж л. Ядраа. За. Йоо, ямар хөөрхөн авлаа өөр өөр. За, тэр амсаад өг гинэ. А, зогсож орё. Энэ нөгөө энтэй байхгүй Чубагийн ажил мэргэжлийн онцлог гэх юм бол Чуба ч нөгөө нэг зурагчин видео тийм хийдэг. Одоо студид ажилладаг хүн байхгүй юу? А тэгэнгүүтээ хуримын ордонд хурим мурим нөгөө аягүй их орж гарч ирсэн болохоор аймар сайн мэддэг. Одоо ингэдэг тэгдэг гээд нөгөө ёс заншил маншил дотор нь юм юм болдог. Би болохоор мэдэхгүй байсан болохоор чинд юм л бол надад заагаад тухайн үед тэгсэн тийм. За. Тэр анар манар жоохон юм биш. За. Аяг жоохон дурамжхан авцсан. Юу? За Анар чинь юм жоохон байлаа шүү дээ. Анар чинь ингэсэн шүү дээ, 16 оны 7 сард төрсөн. Тэгэхээр ой 3 сартай байсан байна. А бид тэр чинь хүн хурим маань 9 сарын нөгөө намрын дунд сарын шинийн 17 сайн өдөр хуримаа хийнэ гээд манай өвөө мөвөө тэгсэн мэт. Тэгсэн чинь бас нэг ажил явдал гараад тэгээ бид тэр хойшлуулаад тэгээд 10 сард хийчихсэн. Манай гэрчүүд гэрчүүд маа энэ наанаас одоо золгоо өөх хөлөг гэв байна да. За гэрчүүд нь манай гэрчүүд бол мэдж байгаа дөө. Аа юм уу. За энэ аймар хүйтэн тий. Одоо энэ чинь нэр зүв зүгээр хийжсэн яг бид хоёрыг хуримаа гэсэн чи цасан шуурга болоо те бүр яг тэр өдөр нь. Тэг миний үсийг манай насаа яасан юм. Ихэрсэн. Насаа гэд манай одоо Posh Hair salon гэ өөрөө салонт болчихсон найз маань янзалж өгсөн. Гэтэ сайн лагтаагүй үсгэсээс шүү насаа. Одоо хэлж билээ те. Би нэг юм. Энэ болохоор ийм самбар хүмүүс моднод мод зүрхэн мод гэх юм уу тий. Хүмүүс өөрөх сэтгэлийн үг бичдэг тий. Тийм нэг ирсэн хүмүүс. Гэтэ нэг олон юм бичихгүй хүмүүс зориулсан жижигэн жижигэн тий. Зарим нь их муухай. Аа өөрөө өөрөө. За энэ хуриман дээр ийм хар дээл өмснө гэж яаж санаанд чинь буусан? Энэ ингэсэн яах вэ? Манай талаас нөгөө нэг одоо эмэгтэй талынхаа ээжээс нь ингээд уг нь өмсөх дээл мэлийг бэлдэж өгдөг нэг тийм манай талд нэг тийм уламжлалтай. Тэгээд ээж болохоор бид тэр дээл хийж өгсөн тийм Монгол дээл. Тэгээд тэр нөгөө нэг гадна талынх нь хаваас маваас нь авагдаагүй. Тэгээд нэг хөдөө байж байгаад хийсэн болохоор яг хэмжээнд таараагүй. Гэтэ бид тэр нөгөө нэг яг өглөөний бэр гуйх үйл ажиллагаан дээр болохоор тэр дээлээ өмсөөд оройн нь болохоор бас бид тэр бодохдоо нэг нэгийн хэв юм биш үү. Нэгийн хэв. Энэ ер нь бол ер нь бид тэр шинэлэг үе тийм тэгж нэг хурим хийхэд нэг ингэж аймар олон нүсэр хурим мурим их болж байгаа болдгоо. Болдог байсан бох уу? Ер нь нөгөө эсвэл нөгөө сошиал мошиал бага байсан болохоор нэг тийм аймар юм хийж байгаа тэгээд манай нөгөө гоо эгч наран солон эгч маань live хийгээд тийм. Тэгээд ер нь айгу өргөн дэлгэр болчихсон. Аа. Тэгээ одоо энэ харуул Монгол цамцнууд тоногтой тий. Тийм. Тэгэл хуримаар хар юм юм өмсөж. Гэхдээ хүмүүс эхэндээ яах гээд байгаа юм гэж тэр зөрсөөр гал зөрсөөр гал. Би тэр ер нь хуримаа яг өөрсдийнхөөрөө хийн. Тэр энэ одоо энэ тоног моног харагддаг. Энэ тоногийг болохоор манай нэг киноны нэг оргил гээд ах өөрөө хийж өгчихсэн. Гар hand made. Аа. Яасан. За энэ одоо энэ гарт нь байгаа бүүгж бол одоо байдгүй. Энийг бичлэгэн дээр мөнгөлөө тавьчих. Тэр энэ бүүгч яасан бэ? Энэ нөгөө нэг би нэг хайр заримдаа гээд нэг кинонд тоглоод тэгээ тэн дээр нэг гэрлэх саналтай хэсэг байдаг байхгүй юу. Тэгээ надаа яг тэр киноны зураг авалт нь болохоор бас яг 10 сар мард биш 9 сар мараас авсан. Тэгээд би 8 сард надаа гуйгаад энэ бөгжийг өгсөн байсан чинь би нөгөө киноныхаа зурган дээр ийм бөгж мөгж гэхээр нь яхад далдах зан хөдлөл. <laughs> Давдаа утганы далдах хэрэгтэй. Миний энэ сүүн бөгжийг амаа гэд өгсөн чинь киноных нь тэгээд замхраад алга болсон байт юм аа. Мартаа. Ийм л вэ. Гүг одоо харин мөнгөтэй болохоор аймар гоё. Яг жоохон байхдаа сонсдог байсан. За энэ манай Чубагийн улаан санаа хамтлагийн байна. Ингэж бүжиглэдэг байлаа. Багадаа сонсдог байсан хамтлагийнхаа клипэнд нь мэдэж байна. А энэтэй тусаж. За, эхний ээлжинд болохоор дээл мэлтэй бид тэр орж исэн тий. Уг нь дээлтэй дээлийн хүмүүс хоёрдугаар хэсэг мэсэг гэдэг юм байлээ тий. Бид тэр чинь болохоор эхлээ шууд дээлтэй оронгуутаа нөгөө нэг сүүн ястал хоёр ээжтэй хоёр ээж нь ингээл сүү мүг нь ягаал гал малаа асаагаал ингээл нөгөө Монгол ёслолгоогоо Монгол ёслолгоогоо цагийн дотор машиндаа дуусгачихсан тий. Гэл шоудах гээд үү. Хүмүүс манай ихэнх нь аягүй залуучууд ирсэн. Тэгээд хоёрдугаар хэсэг дээр болохоор бид тэр ингээ хурмын балааж байгаа хүмүүс. Ер нь одоо ч гэдэггүй ер нь хоёрдугаар үе дээлтэйгээ нэгдүгээр үе болгодог болцсон л та. А тийм үү? Тий, ер нь ихэвчлэн их өөр. Нэгэн зүг цохож гинэн томоогүй миний багнаас гэрэлтэн ноошсон зөвхөн хайр гэж юу байдаг энэ. Одоо яг нэг ширтэл уйлж өстэй. Тэр Энэ нөгөө ингэдэг байхгүй. Монгол ёслолгон дээр болохоор зүгээр алхаж орж ирэл гэлс ёслол үйлдэлүүд өгөлтэй. Хоёрдугаар дээр нь болохоор нөгөө Баярцэнгэл ахын ямар дуу байлаа? For you гэд дуулаад тэгээд анхныхаа бүжгийг бид тэр бүжиглэсэн байхгүй. Тэгээл эдний хамтлагийнхан бид хоёрыг тойрол гэсэн чи өө миний толгойн чисэн чаран бодогдоо. <laughs> Тэгээл гэхдээ ингээл уйлсан байдаг юм аа. Сонсооч бус андар сорж үзөөрийгөө солиор давтаас аман сохроор усрэн түз сэтгэл чи уцаас бол харус. Нэр зогссон. Халуун хайр ундраас нь болор мөнгө шинийн зүтэн зүсэх бороо шиг борхон зүрхийг нь мэгшүүлсэн чиний гигэн дүр дардан сэтгэл даруй дардан замыг Одоо ийм би чинь сая жирэмслээд ээг мэгмээ алдчихсан шүү. Ээг мэгмээ алдчихад одоо нэг 3 сарын дараагаас буцаж олж байгаа шүү. Ширээн доогоор орчиж. Одоо буцаж ингээ ширээний шахах. Буцаж эргүүлж олох. Хүзүүч яаз. Байрлуулах сайхан халуурал хариуцаж хонгор чамгаа хардаж хослон амьдрах жаргал сэрлэг харан дээрээ сэтгэл өрхийг татсан үрдийн наран чамдаа би чамд хайртай. За тэр хараа. За энэ ингээ хүмүүс бүжиглж байгаа тэнд хүмүүс Ууцгаа юу? Тэгээ ууцгаа. Энэ манай хуучин ажлынх угаас тул. Сайн байна уу Никорныхоо аа бүр зарлаа. Тэр энийг үзэж бол өөртөө гар. Өөртөө дандаа клипэнд ууж байгаагаар мөнгөлөгцсөн биш. Одоо тэр тулгаж байна. Тэр ангараг мангар. Энэ стоп болохоос шүү дээ. Энийг юм тий. За энд одоо Ой за энэ дараа ингээ харахад дараа Чубагийн хамтлагийнхан энэ л харагдчих. Энд одоо нэг Манай хамтлаг нэг л ах байна. Мөн. Би нэр энэ хурмын энэ титэм яг зураг авах өглөө ижил манайх нөгөө тоглолтын бэлтгэл орсон тоглолт бүр тоглолт эхэлсэн заяа. Тэгээд нөгөө өдөржингөө зураг мөр явж амжихгүй тэгэл түгжрэл мүгжрэрлээ тооцоолол өглөө нь би Чубаг бөмбөр дээр бахан титэм митэн байгаа бөмбөр ороод титэм аваад ирсэн чинь аваад чи хамгийн аймар гоё титэм аваад ирсэн тий. Сонголт сонголт. Би ижил хүний нүрээ гайгүй. Аа за. Энэ дээр харж галаа. Энэнийг нэр харах юм та нар. Ер нь эрүүл юм байна уу? Баатарах минь баатрах юу? За ингээд яг аймар ерөнхий л байсан юм те тухайн аа тэгэл хууч. За. За. Яг нэг гой санагдчихлаа. Та нэг иймэрхүү клиптэй бас мөнхөлсөн байдаг юм те. 60 жилийн дараа энийг үзэл гоё болох. Коммент дээр уншъя. Тэгээ. Урдын наран чамдаа би Батуга хайртай тийм ээ чимээгүй сонсон. Олон удаа сонсоход дажгүй сонсогддог болж байна. Анх сонсоход жаахан сонин байлаа. Орчин үеийн хүүхдүүд ах уу тий. Мэдэхгүй. Хөгжлийн материалаар хослол хийгээд өмссөн юм байна. Тарилтын бүр алаа хийсэн. Юугаа хийсэн гинөө? Зүгээр л. Үнэхээр гоё болжээ. Сонсоход ханамгүй уйд мөнгөө юм аа. Яг нь уншиж чадах юм. Тархилт нь балай болсон байна. Ай маян яагаа хийсэн бэ? Муулаач яах вэ одоо харин тийм дээ. Доор нөмөрсөн гоё л юм штэ. Юу гэцгээгээд байгаа юм хүн юм. Өөрийнхөө дууг яаж дуулна, яадаг харин тийм шүү дээ ер нь бол тий. Манайх яа аймар илүү хүүхдээ ёо аймар. Хүн сөрөг коммент бичээд байгаа нөхдөд жоохон харцгатай баймар юм. Тийм шүү дээ. Би хувьдаа энэ дууг маст биш iStop-ыг сонсдог хэсэг бүлэг хүмүүст зориулж шинэчлэн гаргасан уран бүтээл гэж талархлан хүлээн авч байна. Уран бүтээл нь. Энэ дуу бол тийм. Энэ дуу бол нэр маст цохиулаа. Яаж ч өөрсдөө дуулж болж тийм шүү дээ гоё л ганцтай. Яг өмөрсөн коммент ч муулсан. Юунд юм хоёр талтай дөө. За. Гэхдээ бас аймар азтай тэгээ бүхэлд ингээд амьдралдаа ингээд ганц их хурмынхаа юг тэгээ дээрэс нь аймар гоё дуун дээр тий ингээд дүрсжүүлээд ингээд өрсөлдсөн бүр аймар гоё. Ямар их аймар гэдэг үг хэлж. Манай багш аймар дүр ёо. Ер нь бол энэ чинь 2017 онд л хүн нэг хэсэг үзэж байгаа л тэгэл одоо хэн ч үзэх юм бэл. Үзээгүй шүү дээ. Ер нь хоёлаа ч үзээгүй шүү дээ. Тийм тэр үедээ л аймар үзэл. Тэгээ энэ дууг чинь ингэсэн байхгүй. Манайхыг тоглолт моглолтой ярьсан чинь. А би нөгөө нэг эрэлэг саналаа ярьж байгаа шиг юм. Тэг. А хоёлаа нөгөө нэг яа шүү дээ. Харин хоёлаа нөгөө өө бисээ бандаж үү. Тийм нэг хассан дээр хаа бас арай. Мэдээ уншдаг хүмүүс дээврээ печаттай ардаас нь хүн татаж шал зурдаг байдаг шиг. Яг тэгчлээ. Би бол тэгээ бүр ингээд хараад яасан чи аим галаа. Гэртээ яа. Би нэр нэг танаас аймар юм бэлхүү. Нөгөө цагаан барих авсан шүү дээ манайх. Тэгсэн чи ээ бурхан. Аймар арчилгаа шаа. Сайн бодоор хийдэг. Өдөр болгон угааж мугааж өдөр болгон янзлах бол одоо ингээд нэг ширхэг үүц унсан ч аймар сэжиг харагддаг заяа бүр ёо. Маш цэвэрхэн байх хэрэгтэй. Оймс өмсөж хөлөөр харьцаар байгаа юм бол. Тэгэхгүй юм өдөр яваа одоо өдрийн явцтай. За сая юу ярих гэж би чи хоёр хүүхд хийсэн утгаар түр мартдаг болчих. Хам эснүүтэй гаргацсан чинь ингэж. Би болохоор эсийг аваад нүд мөхцөн. За хайлгуут. Хайлгуут гэсэн чинь хайлгуут. За би айлгуудаа байгаарай гэдэг чинь. За айлгуут. Йоо. За би сая юу ярих гэж мартаж байна. Хойлоо өмсөж нөгөө нэг хайрын түүх хайрын юу а гэрэл саналаа ярьж байгаа гэсэн чинь. Энэ клип үзсэн чинь чамд яг хамгийн тод хурмын үеэр чи хамгийн тод бодогдож байгаа дурсамж юу вэ? Надаа юу? Миний уйлсан байна. Тэр мөч надад хамгийн гоё байсан. Тэгвэл хамгийн хөгжилтэй дурсамж нь юу? Анхаатай юу? Үгүй харин нэг дурсамж хэлж хамгийн хөгжилтэй дурсамж. Хамгийн хөгжилтэй хурим болоор манай битэрийн зургийг болохоор нөгөө нэг одоо манай Чобагийн ажлын V студийн Анхаа гэд манай найз бүх зураг видео видеогоор нь явж байсан байхгүй. Влог дөрөв дээр гарч байгаа да. Тийм нөгөө мотивын дээр хамт яваадсан залуу. Тэгээд найзууд жаахтай ингээл хөөрхөн юмтай ажиллаа хийж явж байгаа л энэ хоёр дахь хэсэг мэсэг нь нөгөө үйл ажиллагаа нь дуусаад хүмүүс нэлээд ингэж жоохон халж малцсан нэлээд өндөрлөг тийш хандсан байсан чинь асаалтаас Асч ингээд тавьчих хинэ. Ид дундаа явж исэн чинь ингээд дундаа ч яг ер нь ингээл тарах дуусах тийшээ хандсан байж. Тэгээ найр автгаар нэг гэж тэгэл нүд тарахгүй л байсан л та. Тэгээ би тэд гол гол юмнуудаа бичлэг мичлэг авуулж ч юм уу. За одоо миний найз одоо өөрөө баярлал маярл хоёр найз хоёр мэн дээр ирсэн чинь баярлал маярл гэл. Тэгж хэлээл нөгөө чинь ажлаасаа бууцсан байсан. Тэгээ бид нар нэг ширээ ширээн дээр очиод ингээд бид нар хоёрон дээрсэн баярлалаа баярлалаа хэлээл явжсан чинь тэр ард таасны сул. Аль бакал хагараа. Үсрээл нэг 30 минут л өнгөрсөн. Тааснаас болоод ингээд харсан чинь манай анхаа найз маань савж ангарахтай цуг тэрвэрлдээд тэрийгээ дунсан бай тий. Нөгөө нэг жоохон алдар зүглээ. Тэгээ савж унаад ёо тэр бол миний бүх ингээл хүн амтаа хараад ёо бүр ижил бид тэр ч өөрсдөө ив ирүүл байгаа шүү дээ хурим дээр байгаа хүмүүс чинь ёо бүр хөтлийн юм эц. Тэр л аймар том болсон. Чамд надад болохоор хамгийн гоё дурсамж болохоор тэр нэг юугаар. Ресторан ингээл хүмүүс хүлээж авал ингээл алхаад л ордог шээ. Тэр л хамгийн Лифт аа. Үгүй биш лифт биш. Нөгөө ер нь тийм палаажтай тэр ер нь тэгж алхаж орох хамгийн гоё мэдрэмж байсан. Тэр нөгөө бүжиглэх чамтай. Аа. Би нэг бас нэг инээдтэй байгаа юм надаа. За чи инээдтэй юм шиг. Чи инээдтэй юм шиг. Бүр рестораны цаг нь дуусаад ингээд бүх хөгжим аппаратур гэрлээ авсан байж байсан. Бид нар маа мотив ах нар хамтлагийнхан маань явж өгөхгүй төөд байгаа энэ тэр. Тэгсэн чинь За. Тэгсэн чинь нөгөө нэг юу яагаад жижиг ах чинь босч ирсэн ээ. Нөгөө хөгжимтэй рестораны хүмүүстэй уулзсан. Буцаж хөгжим аппаратурыг асаасна. Одоо гурван дуу дуу. Дахиж гурван дууслаа дахиад зүгээр бүжиглээ тэгсэн хамгийн амар чи хуурамч гэдэг дуу байдаг шүү дээ. Аа тий. Тийм тэрийг дуулах гээд энэ дуу хурим дээр дуулж болохгүй гэхдээ чам биш чам зориул өөр хүн за тэр дуулсан бас гоё зорьсон чи. Аа. А чиний хөгжилтэй. Папа надад нөгөө зориулаад нэг May Band гээд хамтлаг гэдэг чинь тэр найзуудтайгаа нийлээд өөрөө үг мүгийн зохиогоод нэг дуу дуулсан байхгүй бэлдсэн байлээ. Би тэр тэгэхээр хуримын өмнөх өдөр бүр юмаа хий юмаа чеклээ гэл бай алга болоод би бүр гайхаад чи тэр бүр хурим муримаа хиймээргүй санагдаад байгаа юм болоо гэл хүн л хэлсэн тэгсэн чинь бодогдоодсан чинь нөгөө May Band хан гараад дуулжсан чи би дуунуудыг нөгөө мэддэг гэсэн чинь хуримд чи яг ингэдэг ингээд сууж ангад хүн амьтан ингээд за нэг л сонь эвгүй болоод байгаа юм санагдаал ингээд түмгээгээл суугаад идэв. Би өстө яг тийм бодсон суужсан чинь May Band хан гараал эхлээл нэг мэддэг хоёр дуу муу дуулаад дуулж муулаад чи бүр нэг шаал мэдэхгүй нэг дуу дуулаад би бүр гайхаад чобороо. Эднэр одоо ямар сайн хүн мэдэхгүй дуу дуулаад байгаа гэл хажуу тал руу ингээ ирсэн чи чобо микрофон гараа тэ зүгээр гарахгүй зэ гарахдаа бүдэрч унаа дуу нэжтэл яваад. Бич дууг нь бичсэн. Тэгсэн чинь юм толгой ширээнээс алхаж явж байгаа шатнаас буухдаа өнхөрч унаад тэгсэн чинь дуун цаана яваад байхгүй би байхгүй тэр газар бүдрэл Би болохоор тэрийг мэдээд байгаа байхгүй нөгөө нэг тусны юм нэг тайз майзан дээр байдаг хүн болохоор. Тэгээ би дууны бол бараг дууг сонс өмнөөс нь санаад газ босоод та. Тэгээ тэгсэн чинь надад зориулж нэр дуу дуул тэр дуугаас дараа нь ойлсон сонсвол тий. Ямарсан би нэг үг нь мартдаггүй алаг нүдэн номин чамтай. А тий нүдэ ингэж. Тэгээ чинь би яг тэр бүдэрч унаад нэг дөрвөн мөр ч билүү дуулдаг байхгүй. Тэр хоёр мөр нь надгүйгээр явцсан. Би газар босхгүй хөлөө цогц амар өвдөд. Тэгээ бандсандаа гараал дуулсан. Тийм мэдэхгүй тэр хэсэг надад нэг санагддаггүй бодогдсон. Бүр амар бандчихсан болохоор. Надад тэр үл амар гоё нийттэй. Тэгэл за тийм гоё дурсамж. Хамгийн жоохон муухай юм юусан. Муухай юм уу? Нэг муухай жоохон нэг юм жоохон тааламжгүй мэдрэмж төрүүлсэн. Хурим дээр. Одоо нэг тэрийг тэгчвэс юм даа ч гэдэг юм эсвэл за тэр нэг жоохон эвгүй байсан гэдэг тийм дурсамж. Байхгүй. Хүмүүст анхааруулахаар байхгүй гайгүй шүү. Гайгүй. Гайгүй. Зүгээр зураг авалтаа л хэртгэх их байсан. Хуримын зураг авалтаа. Гэхдээ нэр загасчны маань усгүй гэж. Одоо хүртэл би хуримынхаа хоёр палааж байгаа. Би ч бас хоёр палааж та. Хоёр палаажийг хадгалдаг. Тэгээд анх энэ хүн маань ярихдаа болохоор дөрвөн улирлын хуримын зурагтай болно гэж ярьсан байдаг. Одоо нэг л улирлынх байгаа. Тэгээд түүнээс хойш 3 жил өнгөрсөн байт юм аа. Болно болно. Болно. Болгоно. За чамд ямар муухай дурсамж? Дуух муухч. Одоо онцгой юу? Нэг тийм байхгүй л. Харин байхгүй гоц. Тэгэхээр бас хурим бас дахиж ямар хурим хийх шүү дээ. Хийчих юм уу? Гэхдээ хоёр одоо мөнгө алтан гэж яриад. Аа 40 40 40 а юу вэ? бид тэр ч одоо л 18 19 гэл. Аа. Хойлоо 50 таа да шаалтаад ухчих юм болов. Юу? Таал мал хүрэхгүй манайхан ч харин манай талах жоох гэнэт явчихдаг Тийм. зүрх. Тэгээ би би тэгэхдээ зүгээр өөр хүнтэй даалмал 50 хийж. Аа. За channel дээр subscribe дараарай. Тэгээд бас нөө subscribe дарсны хажууд хонхон дээрээ дараарай. Хонхон дээрээ дарах юм бол одоо бид хоёрын хийсэн видеонууд та notification болж очиж та мэдэгдэл очино. Тэгэхээр subscribe дарж хонхон дээр заавалч гэнэ амар амар хүчээр юун дээр дараарай гэж хэлмээр. Чи яг хүн цахим ташаад шалгарсан шүү дээ. Аа одоо энэ дээр өндөглөл. Чи ямар аа. Тэр хонхон дээр дараарай, subscribe дараарай. Аа. Тэгээд бид нар 7 хоног болгон нэг влог оруулна гэж та нарт одоо хэлсэн байгаа. Тийм болохоор бас хурдан оруулмаар гэсэн мессеж над руу нэг битгий. <laughs> Намайг битгий цахим төвшөөгараа. Миний инстаграмыг дагаарай. Нэ их яах вэ? Нээрээ манай бид хоёрын инстаграм хуудсыг бас гоё дагаарай. Дээрээс нь Facebook-ийн маань emote Nemo гэсэн пэйж дээр бас та хэдэн гоё лайк дараарай. Зүгээр албагүй л дээ, зүгээр хэрвээ таалагдах юм бол та дагаж дарж одоо бид хоёрыг дэмжээрэй. Бид хоёр чинь бас урамшаа тийм юм хийж дээ. Одоо бол нэг урамшихгүй л Одоо бол сонин л. Урамшиж байгаа, урамшиж байгаа. За. Тэгж байгаа шүү. Жоохон эсүүд нөгөө хүмүүс. Үгүй энэ нөгөө нэг яг үнэ хэлэхэд одоо 12 цаг болж байна. Тэгээд бид нар ч аймар гоё эмоцороо байхаар хоёр хүүхэд маань унтаж байна. Би үлэхдээ хүүхэд юм юу бол? Би үлэхдээ аягүй эмоцтой л байгаа. Тий. Би ч гэсэн эмоцтой л. Чи дахиад нас энэ манай нөхөр юм нус мусны асуудалтай биш шүү тий. Тий, зүгээр. Влог болгон дээр л юм. Үгүй энэ нэг рефлекс тогт за одоо өнгөрсөн ямар амайс. Тий. Аа тий. Надаас дэмжлэг хүсэж байгаа шүү дээ. Тийм ээ. За баяртай.